Гоё мэргэжил, харамсахгүй юм, залуу насаар ингэж үүрсэнд бол их л happy байт шүү дээ. Тэгээ Бордюрийн маф гэж яриад байна. Тэгэхээр та хоёр ер нь маф уу? Булгаа ахын асуусан юм. Мордурын мапо. Аа, тий. Тэрэнд нь бол ер нь бид нар мап л оролцож л байгаа юм чи одоо тэрэнд нь. Яг Замын компаниуд бол ерөөсөө богино хугацаанд хурдан хийж байж л цаг хугацааны ашиг гаргана уу гэхээс биш, бусдаар бол яг материал байд юм уу, ингээд ингээд явахлаар бол өдөр алдах тусмал ер нь бол компани бол хасах заах тал руу л орно. Маш том том юмуд бол ус зайлуулахуд бол байсан. Тийм. Миний хийсэн явган хүний замыг тэр машин эвдчихлээ гэж хэн ч ярьдгүй. Яг эцсийн дүндээ болохоор өш нөгөө булгаахын хийсэн зам чинь будаа, энэ яста хөгийн юм хийцээ. Эндээ ингээд айтайхан амьдрахын тулд сольжмоор л юм санагдав.